хамтын ажиллагаа ба хөрөнгө оруулалтын боломж олон улсын бизнес форум зохион байгуулав. Орхон аймагт уул уурхайн салбарын төвийн бүсийн чуулган зохион байгууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Сүхбаатарын одонгоор шагнууллаа. Эрдэнэ төлөөр хязгаарлагдсан даруйстай компани 40 жилийн ойн баяр улс орон нутаг уурхайчдынхаа хүрээнд 2018 онд амжилттай зохион байгууллаа. Ажилтан ажиллагчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх чиглэлээр 24 нэр төрлийн хөнгөлөлт дэмжлэг буцалтгүй тусламж зэрэгт сүүлийн 3 жилд 161.8 тэрбум төгрөг зарцууллаа. Тухайлбал орон сууцны санхүүгийн дэмжлэгт олгодог мөнгөн урамшууллыг 12 сая төгрөг болгон нэмэгдүүллээ. Ажилчдын дундаж цалин 2.4 сая төгрөгт хүрглээ. Эрдэнэ төлөөр хязгаарлагдсан даруйстай компани Монгол Улсын Засгийн Газар Монголын үндэсний худалдаа ажилтнуудын тагмаас хамтран жил бүр тодруулдаг топ 100 аж ахуйн нэгжийн жагсаалтыг 16 дахь удаага тэргүүллээ. Компани Алсын хараа эрхэм зорилго үнэт зүйлсээ 2018 онд шинээр тодорхойлж үйл ажиллагаанда мөрдлөг болгон ажиллаж байна.